Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 10-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын шүүхийн тухай хуулийн шинэчлэлсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хилц хэсэг асуудыг хууль зүйн байнгаараа 2020 оны 4-р сарын 15-ны өдрийн хуралдаанаар хилцлээ. Хууль санаачлагч Монгол Улсын хурлаас 2019 оны 11-р сарын 14-ний өдөр хилцсэн батлсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд тусгасан шүүхийн ерөнхий зөвлөл болон шүүхийн сахилгын хорооны бүрэн эрх зохион байгуулалт үйл ажиллагааны журам бүрэлдэхүүн тавих шаардлага томилох журам шүүхийг тойргийн зарчмаар байгуулах болон байгуулж болох зохицуултыг тусгаж Монгол Улсын шүүхийн тухай хууль шүүгчийн эрх зүйн байдлын тухай хууль шүүхийн захиргааны тухай хууль шүүхийн иргэдийн төлөөлөгчийн эрх зүйн байдлын тухай хуулиар зохицуулсан харилцааг нэгтгэн Монгол Улсын шүүхийн тухай хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын оны хуралдаанаар хуулийн төслүүдийг хилцэх явцад Улсын хурлын гишүүн Батнасан Улсын дээд шүүхийн иргэний танхимын хуралдаа хэвийн явагдаж байгаа хэсэг хуулийн төсөл шүүгчийн хараат ус байдлыг хангах зохицуулт хэрхэн туссан талаар Улсын хурлын гишүүн Арднасэд шүүгчдийн зөвлөлийн эрх хэмжээний талаар хуулийн төслөөр эрдэмтэн судлаачдыг оролцуулсан цахим хэлэлцүүлгийг хийх Улсын хурлын гишүүн Бацандан шүүгчдийн томилгоо улс төрийн болон бүлгэлийн нөлөөлөөс ангид байж чадах хэсэг Улсын хурлын гишүүн Нэмбаатар иргэний болон захиргааны иргэний шүүхийн шийдвэр гүйцэтгэх ажиллагааг хурдан шуурхаа гүйцэтгэхэд тогтолцооны өөрчлөлт хийх Улсын хурлын гишүүн Гамболд мэргэжлийн хорооны гишүүдийг бүх шүүгчдийн дундаас сонгох талаар асуулт асууж санал хэлсэн болно. Монгол Улсын шүүхийн тухай хуулийн шинэчлэлийн найруулгын төслийн үзэл баримтлал болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн холбогд дэмжиж Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын шүүхийн тухай хуулийн шинэчлэлийн найруулгын төсөл болон Монгол Улсын шүүхийн тухай хууль хүчингүй болсон тооцох тухай шүүгчийн эрх зүйн байдлын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай шүүхийн захиргааны тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай шүүхийн иргэдийн төлөөлөгчдийн эрх зүйн байдлын тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай Эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, захиргааны хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, захиргааны ерөнхий хуульд нэмэлт оруулах тухай, төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, өмгөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эвлэрүүлэн зөөчлөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, хуульчийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, төсвийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, тогтоолд нэмэлт оруулах өөрчлөлт оруулах тухай, тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын шүүхийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслүүдийн хилц хэсэг талаарх хууль зүйн байнгын санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.